За үйл ажиллагааны хөтөлбөр дээрээс нэг бас заавал тодруулах зүйлсүүд байна. Тэр нь жишээ нь одоо бид нар чинь улс орн сайн сайхан болъё. Хөгжид дэвшээлгүй л мэдээж гаднаас орж ирдэг, гаднаас олдог мөнгө байна. Аль суугаараа яаж нэмэгдэж хасагдах вэ гэдэг л хамгийн чухал баг. Тэгэхээр гол валют орж ирдэг гурван сууг байдаг. Экспорт, гадаадын хөрөнгө оруулалт, нөгөөх нь зээл. Өнгөрсөн цаг хугацаанд бид энэ гурваас дандаа тэр зээл гэдэг зүйлийг нь түлхүү ашиглаад яаж экспортоо тэр тусмаа тэр уулуурхаан бус гэж байгаа экспортоо яаж нэмэгдүүлэх үү гэдэг дээр нэг тийм дандаа өрөөл оозонгийн шинжтэй явдаг. Тэгэл гарч ирсэн засаг өхөн, гарч ирсэн сайд өхөн сайхан сайхан зүйл ярьж яддаг эцсийн үр дүн байдаггүй нэг ийм л зүйл байдаг. За тэр гадаадын хөрөнгө оруулалт гэдэг зүйл одоо бас яг юу болж байна вэ? Тэгэхээр энийн дээр нэг юм тэр гадаадын хөрөнгө оруулалтын чиг хандлага нь одоо яаж байна? Одоо оюутлогын хөрөнгө оруулалт ингээд багасчихаар энийн дээр ямар бодлого чиглэл баригдаж байна? Тодорхой тоон үзүүлэлтүүд юу байна вэ? Энийн дээр нэг мэдээлэл өгөөч. За тэр экспорт тэр тусмаа уулуурхаан бус экспорт дээр энэ үйл ажиллагааны хөтөлбөр дээр тодорхой тоон хэмжүүрүүд яаж тавигдчих байгаа? Энийн дээр нэг мэдээлэл бас өгөөч. А залгаа тэр туван сайдаас нэг асуулт байгаа. Тэр нь ер нь уулуурхаадаар хайгуулыг дээр одоо яг ямар бодлого барих гэж байгаа вэ? Үйл ажиллагааны төлөв олон зүйл дээр яаж орж бид нар яг үүндээ валют олно гэдэг явсаар явсаар бүгдээрээ тэгээд уулуурхаадаар тулж очиод өгдөг бас асуудал байдаг. Тэнгүүд өнгөрсөн цаг хугацаанд уулуурхаан хайгуул гэдэг зүйлийг дээр дургуй ярьсаар байгаад одоо бүгдээрээ хаагаа хийчихсэн нэг ийм л нөхцөл байдалтай сүүлийн хэдэн жил чим хайгуул хийгдсэнгүү энийн дээр ер нь ямар бодлого барих юм? Энийн нөгөө талд чим бас орон нутгийн иргэдийн ирэхэ шиг орон нутгийн иргэдэд өгөөж гээд олон зүйл бас яригддаг. Тэгэхээр энэ зөрчилтөө зүйлс дээр яг ямар бодлого бодлогын гарц шийдэл энийн дээр харж байгаа вэ? Яаж хэрхэн яаж энийг даван туулах гэж бодож байгаа вэ? Эдгээр асуудлууд дээр тодруулга өгөөч. За хариулъя. Туван сайд. За зөвтгөрл бүлгийн дараа асуултанд хариулъя. За ер нь энэ удаагийн засгийн газар дээр хуучин уулуурхай хөндөлдөр яамыг ажилтөр эрдэс байлгийн яам гэж оруулж ирж байгаа. Тэгээд энэ бол ажилтрын асуудлыг нэг номерт тавьж нэмээ үртэг шингээж ажлын байр бий болгох гэдэг тал руу зорж ажиллаж байгаа. За мөн энэ эрдэс байлгийн салбар маань өөрөө тодорхой одоо дарааллаар явагддаг. Энэ дарааллын хамгийн ихэнд бол таны сайн хэлсэн энэ геолог хайгуулын одоо ажил байдаг. А геолог эхэлж хийж нөөцөө олж тогтоогоод дараагаар нь олборлолт ашиглалт, дараагаар нь үйлдвэрлэлийн асуудал явагддаг учраас энэ дээр бол онцгой одоо анхаарал тавьж ажилланаа. Засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөр тодорхой одоо заалтууд орсон байгаа. За тодорхой хэлэх юм бол энэ хайгуулын асуудал дээр бид бүхэн бас нэг байнгын уламжлалт одоо яг өрөм тавьж хайгуул хийхээс гадна энэ орчин үеийн ялангуяа Австрал, Канад гэдэг дуулуурхаа өндөр өгдсөн улсуудад хэрэгэлдэг агаарын сорон зон геофизикийн аргаар одоо хайгуул хийх ажлыг сүүлийн одоо 2 жил улсын төсөвдөр тавьж анхаарч ирсэн. Тэгэхээр энэ асуудлуудыг нэлээд одоо цааш нь өргөжлүүлж явуулна гэсэн ийм бодлого барьж байгаа. За уулуурхай дээрээ бол ерөөсөө л хариуцлагатай уулуурхай буюу бүх одоо оролцогч тал нь харилцан ашигтай байх гэдэг. Өөрөлдөл энэ дотор энэ орон нутгийн иргэд, орон нутгийн одоо удирдлагч гэсэн бас уулуурхайгаа ашиглуулж байгаа бол эрх ашгаа хангуулах асуудлыг бас нэн төргүнд тавьж ажиллана гэсэн ийм бодлогыг барьж ажиллана. За бас тодруулга одонгийн зөвхөн шүү. Ган төр сайд хариул. Чи гэж уулуурхаан бус экспорт гэдэг нь. За, ган төмөр тэргүүн шатар сайд ган төмөр сайд хариулъя. За, диг бол нэлээн өөрчлөгдсөн байна гэж ойлголоо. Уг нь ажлын хэсэг гараад, их хурлын ажлын хэсэг гараад ажилласан 100 гаруй санал хураалт өнөөдөр явуулах байх. Тэр ажлын хэсгээс асуух цаг хугацаа нь хэзээ байд юм бол яг дигээ одоо манай тамгын газрынхан сайн хараарай. За, зөвхөн гишүүний асуултанд хариулъя. Ер нь бид нар экспорт гэх юм бол уулуурхаа дээр одоо 90% та байгаа шүү дээ. Тэгээ одоо бид нарын эхний алхам бол уулуурхаан бүтээгдэхүүнийг дахин боловсруулах. Уулуурхаан дээр түшгэлсэн аж үйлдвэрийг бий болгох гэдэг туван сайдын хариулт бол бидний эхний одоо стратеги байгаа. Дараагийнхан уулуурхаан бус бүтээгдэхүүн.
Тэрэн дотор ажиллаж уулчл байгаа. Уул уурхаан бус бүтээгдэхүүнийг бид нар өндөр технологи руу шилжүүлж зах зээлд гаргах юм билээ. Ингийн тул бидний хамгийн түрүүнд хийх ажил бол энэ инновац нөгөөх нь шинжилх ухааны парк. Тэгэхээр бид нар шинжилх ухааны